Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн газраас 2019 оны 10 дугаар сарын 8-ны өдөр улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хэлцэх хэсэг асуудлыг улсын их хурл 2019 оны 10 дугаар сарын 22-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороны 2019 оны 9-р сар 2019 оны 9-р тогтоолоор дээрх хуулийн төслүүдийг улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл ажлыг хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар улсын их хурлын гишүүн энэ оюун дээр бүрэлдэхүүнд улсын их хурлын гишүүн ил болд бэ бүрүүдэрж энэ учраас ил инхулт нар болон холбогдох бусад албан тушаалтнууд орж ажиллаа. Хууль зүйн байнгын хороо 2020 оны 1-р сарын 15-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд хуулийн төслийг хэлцэх явцад улсын их хурлын гишүүн ил болд хуулийн төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гаргасныг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 21.11-т заасны дагуу хэлцэн шийдвэрсэн бөгөөд комиссийн гишүүн эрүү шүүлт явуулсан байж болзошгүй албан тушаалтыг албан тушаалаас нь түдгэлзүүлэх гэсэн санал олонхын дэмжлэг аваагүй тул нэгдсэн хуралдаанд зарчмын зөрүүтэй саналаа тайлбарлан үг хэлж санал хураалгах хүсэлтэй байгаагаа илэрхийлээ. Байнгын хороо хуулийн төслүүдтэй холбоотой ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчилэн хэлцэж төслийн талаарх дараах саналыг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Тухайлбал Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн улсын төсвөө санхүүжих бөгөөд комиссийн дарга төсвийн төслийг улсын их хурлын даргад хөргүүлж хууль зүйн байнгын хороогоор хэлцүүлэх. Комиссийн 5 гишүүнтэй байх өгөөд эрүү шүүлтээс урьдчилан сэргийлэх чигүүр бүхий гишүүний бүрэн эрх түүнд мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэх нэгжийн үүрэг чиглэлийг тодорхойлох. Комиссийн гишүүний сонгон шалгаруулалтыг нээлттэй ил тод зохион байгуулах зорилгоор хууль зүйн байнгын хороо ажлын хэсэг байгуулж сонгон шалгаруулалт явуулах. Ажлын хэсэг хамгийн өндөр оноо авч тэнцсэн иргэдээс сул оронтой гарсан гишүүний тоогоор нэр дэвшүүлэх. Хууль зүйн байнгын хороо болон улсын их хурлын чуулганы хуралдаанаар нэр дэвшигчийг томилох асуудлыг хэлцэн шийдвэрлэх. Комиссийн гишүүдийн гендерийн харьцааг тэнцвэртэй байлгах үүднээс нийт гишүүдийн 40-с доошгүй нь аль нэг хүйсийн төлөөлөл байхаар тусглаа. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналуудыг нэгтгэн томьёолж та бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийг анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж ихийг та бүхэн сүсэе анхаарал төвлөрсөнд баярлалаа. За энэ хөл төгсөнд баярлалаа. За ажлын хэсэг хурлцч ирсэн байна.